Тэгэхээр энэ бол тэгэхээр Монгол улсын тусгай тогтнолтой холбоотой хамгийн чухал хуулийг бид өнөөдөр ярьж байна. Батцандан гишүүн яг хаа сэтгэлийн хөдлөлөөр бол их сайхан зорилтууд ярьж байна. Гэтэ яг ийм зорилтоор энэ хуулийг ойлгуул энэ хуулийг дэмжихгүй. Өнөөдөр бид Монгол улсын иргэний харьяал гэдэг бол одоо зүгээр дэлхийд дээр өөр айлч улстай харьцуултгүй маш том ойлголт. Та бүд мэдж байгаа 5-7 хувьцааг Монгол улсын иргэн бүр төрж байгаа үнгүй. Одоо бусад баялагын хувьцааг өгнө. Энэ бол намуудын хөтөлбөр хэрэгжиж байгаа. Хамгийн гол нь өнөөдөр бид Монгол улсын иргэн бүрт үнгүй газар өмчлүүлж байгаа. Энэ бол тусгай тогтносны тогтлын хамгийн том үндэс. Тэгээд бид одоо энийг одоо хамт эдлэх, хуваах, энэ өмчлөлт хамрагдах энэ урсгалыг өнөөдөр нээхийн төлөө ийм хууль гаргаж ирэнгүүт ийм хуулийг дэмжиж болохгүй. Ийм байж болохгүй. Өнөөдөр монголчууд бид хамгаас илүү энэ тусгай тогтнолыг авч явах ёстой. Энэ хэмжүүрээр бүх асуудлыг хэмжих ёстой. Тийм утгаар өнөөдөр энэ хуулийг гаргавал болно. Өөрөөр хэлбэл энэ хуулийг гаргаж байгаа би ганцхан шалтгаан гэж ойлгож байгаа. Нэг мөр Монгол улсын их хурл, Монголын парламент, Монголын төр, Монгол улсад давхар харьяалал хизээч байхгүй. Хизээч хуулиар зөвшөөрөхгүй гэдэг энэ нэг өгүүлбэрийн хууль гарах юм бол энэ хуулийг бол дэмжих ёстой. А хэрвээ одоо ингээд найр тавиад бүх нийтээр одоо Монгол ирээд төвтчээ тэгээ энэ бүх иргэний харьяалыг аваад ингээд одоо өөрийгөө Монгол гэж нэрсэн бол ингээд болдог ийм хууль гаргаж байгаа бол энэ бол үнэхээр болохгүй шүү гэдэг хэлмээр байна. За хоёрдугаар тэр хөх хүндлэлтийн асуудал байна. Яг засгийн газарт намайг Батанбаатар сайд гадаад талцсан сайд хот хоёр чуда орж ирсэн давхар харьяалын асуудал. Монгол бол энэ давхар харьяалтаа болох лобби мундаг юм байлээ. Засгийн газар дээр бид ярьж байгаа тэрийг дандаа хойшлуулж ирсэн. Тэгээ энэ одоо нөгөө талд нь тэр лоббид бол ямар нэгэн хэмжээгээр одоо асуудлын бас шийдэх ёстой асуудал байгаа учраас бид хөх хүндлэлтийн асуудал одоо Америкийн грин карт гэдэг шиг ийм асуудал руу гарч ирсэн. Гэхдээ энэ үнэлгээний асуудлыг бид ганцхан нөхцөл, ганцхан категори зориулж угаасаа ярьж байгаа. Энэ юу гэхэл өнөөдөр бодтоо 90 оноос хойш үнэхээр олон мянган одоо Монгол хүүхдүүд гадаад төрсэн, гадаад улсын иргэн болсон байгаа. Олон мянган одоо Монгол улсын иргэд гадны хүмүүстэй гэр бүл болсон байгаа. Энэ хүмүүсийн энэ категориг л өнөөдөр Монгол улстай сонгуул битгий өг, улсын үйл ажиллагааны битгий олц. Гэхдээ одоо Монгол улсын иргэний айдал одоо Монгол улстай ирж очдог байх энэ нөхцөлийг хангахад асуудал ярьсан. Тэгээ энийг ингээд энэ том уут болгоод одоо юу гэнэ? Ерөөсөө өөригөө Монгол гарал үүсэл нэг гэж ингэнгүүт хичнээн одоо Аз царайтай одоо бид дэлхийн чинь одоо бараг тал нь монголоид шүү дээ. Тэгээ монголоидыг одоо яах вэ? Энэ бол үнэхээр аимшигтай уут. Дээрээс нь төрийн хэл бичгийн мэдлэгтэй гэж байгаа ийм хүмүүсийг бас өхөн л дээ. Одоо 25 оноос бид монгол бичгээр төрийн хэл бичиг болно. Ингэхлээр ерөөсөө одоогийн Монгол улсын иргэд бичиг үсэг мэдхгүй одоо ахмадууд нь бол үндсэндээ мэдхгүй байгаа шүү дээ. Чи бидний буруу биш шүү дээ. Угаасаа энэ бичгийн бас гадны тушаалаар байхгүй болгоцсон юм чинь. Тэд нар бол одоо Монгол улсын иргэний харьяасаа гараад энэ Монгол улсын бичгийн мэддэг чинь Монгол бичгийн мэддэг бүх нүтэн арт хүн биш шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо асуудал нь цаашаа бол буруу тийшээ яваад өгөх ийм огт яригдаагүй зохицуулагдаагүй ийм асуудлууд гарч ирж байгаа нь бол харамсалтай байгаа юм. Дээр нь одоо тодорхой хэмжээний хөрөнгө оруулсан хүн гэдэг. Тэгэхээр эн чинь одоо энэ хөхөмлөг гэдэг чинь тэгэхээр ерөөсөө шууд энэ нь бол хөрөнгөтэй хүн гэсэн хүний илэрхийл болох нь л дээ. Монгол улсын иргэнийхээ өмнөхөөс дээгүүр гарах нь л дээ. Тэгэхээр ийм одоо буруу уут гарах гэж байгаа бол үнэхээр энийг одоо бид эсэргүүцэх ёстой. Ер нь бол энэ хурлыг бол хаалттай их ёстой. Энэ хол төгшөний санд бол маш зөв. Энэ бол бид тусгай тогтнолын одоо юу юунаасаа илүү одоо төрийнхөө энэ халуун галгаанд ярих ёстой асуудал учраас энийг өнөөдөр бид нээлттэй яриад хэлсэн хэлцэхгүй одоо зөв буруу тэгээ дотоод одоо нарийн мэдээллүүдэд ингээд ялгаж салгах болцоогүй ийм байдлаар бол өнөөдөр бид энэ хуулийг бол хэлц шийдвэрлэх болцоогүй. Тэгэхээр бол миний хувьд бол зөвхөн дээр хоёр үндслээр энэ хууль гаргаж байгаа бол одоо энэ хуулийг бол дэмжигд бэлэн байна. Одоо давхар харьяалыг бүрэн хориглох хоёрд нь бол үнэхээр тэр Монгол улсын одоо иргэнээс төрсөн гадаадын харьяалалтай хүүхдүүдийн асуудлыг тэд чинь бол Монгол төлөвчиг мэдэхгүй шүү дээ. Тэдний хувьд бол тэр хөх хүндлэх байна уу? Одоо тэр насан туршийн визийг олгох Монгол улсын иргэн байж байгаа гадны иргэнтэй гэр бүл болсон энэ иргэдийнхээ асуудлыг одоо яг өнөөдөр нийгэмд бодиттой тулгараад байгаа энэ асуудлаа шийдэх гэвэл энэ хуулийг бол гаргаж болноо. Өөр хэлбэрээр бол болохгүй шүү гэдгийг хэлмээр байна.